Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Cinema. Дараагийн оролцогч бол яах аргагүй MyVoice наадмын онцгой оролцогч. Энэ бол Universe Best Songs наадмын Best of the Best-ийн дэд байрын шагналт Хонгор. За, өдрийн мэнд хүргэе. За, өдрийн мэнд. Өөр зүйлс өдрийн мэнд хүргэе. Тийм. За, Хонгор шашатан дээр шүүгчдээс маш өндөр үнэлгээ авдаг. Гоё сэтгэлийн дуулалт хийдэг. Дээрээс нь их гоё гоё нуглаануудыг хийдэг л дээ. Тэр нуглаануудыг ер нь яаж сурдаг вэ? Чи ер нь ямар дуучин сонсдог юм бэ? Яг анхандаа бол үндсэндээ бол Boyz II Men хамтлаг, Brian McKnight гэдэг R&B soul дуучдыг түлхүү сонсдог. Гэхдээ одоо бол яг цаг үедээ нийцсэн Ed Sheeran ч юм уу, Sam Smith, British тэр тал руугаа илүү сонсож байгаа одоогийн хувьд бол, тий. Boyz II Men-ийг сонсоод ер нь гоё нуглаануудыг хийж сурсан уу, те? Тий. Одоо багадаа л нөгөө Mariah Carey-гийн нөгөө нэг дуунуудыг сонсоод, тэгэл айгуу гоё тийм нэг дуун, тийм нуглаантай дуун дуртай болсон. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ намайг дэмжээрэй. Би маш их хичээх болно. Итгэлээ ч алдахгүй л гэж байна. Төгс төгөлтөө гоо үзэсгэлэнтэй саруулга ялдан хаац сайхан чамайг би бодно. Үнэхээр сонин содон тэр гоё нуглаанууд Stevie Wonder хаяа гусчил байна тэ, зөв тэр болгоноос чи өөртөө юм авдаг байхгүй юу? Баяр хүргэе тэнцсэн. Өдрөө сэтгэл гарсан тэргийн саран шөнөөр мандсан мөнгөд наран. Чамд бол дуу дуулах ёстой нөгөө торгон мэдрэмж байна. Баярлалаа. Фальцетаар их гоё дуулж байна. Тэгтээ чи хөгжих хэрэгтэй юм байна. Хөгжих хэрэгтэй. Дуучин болох хүсэлтэй. Тийм биз? Тийм. Хүсэлтэй. Амжилт хүсье тэнцсэн. Шивсэн бороо үрээр татрах болбоо, чиний масан зүудэнд. Тэгээ дандаа тэр энэ шинийг эргэлж хийлж байгаарэ гэж үзээд тэнцвүүлж. Зүрх минь уйлаад байна. Зүуд минь төрөөд байна. Намрын буурал бороо минь чи. Надтай цуг уйлахгүй чавда. Хайр минь цөхрөөд байна. Сэтгэл инлээд байна. Хаврын зөөлөн бороо минь чи. Хачу жаахан чирэхгүй чавда. Хүнхэл гэж харилсан дурлалаар би яах юм бэ? Сэврэх гэж ихрийсэн сэтгэлээр би яах юм бэ? Нүгэ дүнхэн хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унагсан нулимсан одоо би дарахнэ. Яасан хүндүрэн нарвэ? Ямар ч хүн хүний гэрвэ. Нарнаас шагаад байна, насалхаас сүршээд байна. Догш хөгсайлыг минь чи. Уурсах нулимсыг арчихгүй. Холол гэж харилсан миний сэтгэлийг чадаагүй. Гүнхэлдэж алдсан дурлалаар би авч юм бэ? Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн дээр одоо би дарахнэ. Яасан хүн нүрэн нарвэ? Ямар чи хүн хүний тэгэрвэ? Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн дээр одоо би дарахнэ. Яасан хүн нүрэн нарвэ? Ямар чи хүн хүний тэнгэр бэ? Зүрх минь уйлаа. Баярлалаа. Залуучуудын шүтэн болох тийм авиас бол чамд байна. Зүгээр одоохондоо чи сая их сайхан шудраг хэллээ. Саяны дуун дээр бол үнэхээр тэр ажиллах цагч нь арай дутуу байсан байна. Тэгээд дутуу дулмаг орхисон хэсгүүд байна. Гэхдээ ер нь бол чиний энэ хэв маяг, чиний энэ дууллын арга барил, тэгээд чиний энэ дүр төрх бол бас яг сайхан одоогийн энэ цаг хугацаатайгаа их сайхан таарсан ийм залуу юм болов уу гэж би ойлгож байгаа. Тэгээд сайн хичээгээрээ энд ажиллаарай. Баярлалаа. Таалагдлаа. Миний хувьд. Баярлалаа. За тэгэд мэд угнаас их сайхан авьяастай залуу чамд бол зөндөө олон одоо хол зам биш үү, тийм ээ, урлагт одоо өөрийнхөө нэрийг цууриатуулаад өөрийгөө тамгалаад би хэн бэ гэдгийг үзүүлээд өгөх чамд бол их цаг хугацаа бүх боломжууд нь өгөгдлүүд нь байна. Тэг амжилт хүсье. Зүрх минь уйлаад байна. Зүуд минь төрөөд байна. Намрын буурал бороо минь дэжи. Надтай цуг уйлахгүй чавда. Хайр би зүхрөөд байна. Сэтгэлийн лэд байна. Хаврын зөөлөн бороо минь дэжи. Хажуу жаахан чирэхгүй чавда. Гүнхэлдэж харилсан дурлалаар би яах юм бэ? Сэрэг чихрийсэн сэтгэлээр би яах юм бэ? Нүгэд өнгөрсөн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн дээр одоо би дарахнэ. Яасан хүн дүрэн нарвэ? Ямар чи хүн хүний гэрвэ? Шагаад байна, насалхаас сүршээд байна. Догш хөгсэлийг минь чи уурсах дөлөмсийг арчихгүй. Холилдож харилсан би. Би сэтгэлийг чадаагүй гүнхэлдэж алдсан. Дурлалаар би авч юм бэ? Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би тогтлоо. Нугаад унасан нүлэмсэн одоо би дарахнэ. Яасан хүн нүрэн нарвэ? Ямар чи хүн хүний тэгэрвэ? Нүгэд өнгөрөх хүсэн нүрэн дээр би саруулхай алдамхай сайхан чамайг би бодно. Үнэхээр сонин содон тэр гоё нуглаанууд Stevie Wonder хаяа гусчил байна, тэ? Зөв, тэр болгоноос чи өөртөө юм авдаг байхгүй юу? Баяр хүргэе тэнцсэн. Өдрөө сэтгэл гарсан тэргийн саран шөнөөр мандсан өнгөт наран. Чамд бол дуу дуулах өстой нөгөө торгон мэдрэмж бай. Баярлалаа. Фальцетаар их гоё дуулж байна. Тэгтээ чи хөгжих хэрэгтэй юм байна. Хөгжих хэрэгтэй. Дуучин болох хүсэлтэй. Тийм биз? Тийм. Хүсэлтэй. Амжилт хүсье дээдс. Шивсэн бороо үрээр татрах болбода чиний масан зүудэндэн. Тэгээ дандаа тэр энэ шинийг хэрэглэж байгаарэ гэж үзээд тэнцвэлж. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Cinema. Дараагийн оролцогч бол яа харахгүй MyOS наадмын онцгой оролцогч. Энэ бол Universe Best Songs наадмын Best of the Best-ийн дэд байрын шагналт хонгор. За, өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэнд. Өөр зүйлс өдрийн мэнд хүргэе. Тийм. За, хонгор шашатан дээр шүүгчдээс маш өндөр үнэлгээ авдаг. Гоё сэтгэлийн дуулалт хийдэг. Дээрээс нь их гоё гоё нуглаануудыг хийдэг л дээ. Тэр нуглаануудыг ер нь яаж сурдаг вэ? Чи ер нь ямар дуучин сонсд юм бэ? Яг анхандаа бол үндсэндээ бол Boyz II Men хамтлаг, Brian McKnight гээд R&B soul дуучдыг түлхүү сонсдог. Гэхдээ одоо бол яг цаг үедээ нийцсэн Ed Sheeran ч юм уу, Sam Smith, British тэр тал руугаа илүү сонсож байгаа одоогийн хувьд бол тий. Boyz II Men-ийг сонсоод ер нь гоё нуглаануудыг хийж сурсан уу, тий? Тий. Одоо багтаа л нөгөө Mariah Carey-гийн нөгөө нэг дуунуудыг сонсоод тэгэл айгуу гоё тийм нэг дуун, тийм нуглаантай дуун дуртай болсон. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ наваа дэмжээрэй. Би маш их хичээх болно. Итгэлж алдахгүй л гэж байна. Төгс төгөлтөө гоцэслэн.